бас юм байна. Найн удаа бид нар болохоор та энэ дуу санджаа нөгөө. За за. Танд одоо боос. За алдсан. За. А юу штэ Slim Shady тэгээ нөө net dog там хийсэн юу шигтэй. За за даачхан дуу сонсч үзгөө. No. Тэний үстэй. Үтгэхгүй за дараачхан дуу сонсч. Харин үстэг юм байхгүй хэлсэн штэ. Тэгээ гонгонд бол үстэй. Ирони дива хэнтэй дива дөрс. Аа, энэ бол яг хүмүүс болгон мэдээ. Гэтэ нэр нь мэдэхгүй байна. Сонсч байсан. Гэтэ нэр нь. Эрэсэн дээ. Яа нэ түр тийм байдаг андуурцгүй. Бас үнэ тийм байхгүй. Нэг л хийчих. Дөө тэгтэг. За энэ. Наа түр сурнгаа толж байна. За нэр нь юу вэ? Яг мэддэг үртэй юу нэг үг нарч. Аа тийм. Тийм тийм. За даачхан дуу тасарч үзье. Би Монгол дуу хөтсөс дүү. Би гадаад дуу хөтсөж. Ишний дуу хийж байна. Эр сонсч ирэх юм байна. Песта. Аапагийн дуу юм уу? Мэдгүй. Вэ аав л миний дээр машин дотор тавьдаг гэсэн зүрхсээ гэж байгаа юм. Үс аав идэл үү. Таанд дуу мэдхүү гэдэг биш гэж байгаа. За гадаад туу. Орших байвал мэдж магадгүй. За. Сал солонгосоо биш үү? Биш. Энэ нөгөө англи хадастай хамгийн. Аа за. Хоо нэ тийм тийм нөгөө Тэгээ. Тэгээ, чууд анхаасаа битэн сонсоод санах хэрэгтэй шүү дээ.